Сайн уу? Сайн уу? Намайг Энжи гэдэг. Намайг Төги гэдэг. Өнөөдөр бол 12 сарын 31. Бас Happy New Year! Шинэ жилийн баярын мэнд хүргэе. За, одоо өнөөдөр болохоор ээж хоёр нэг хоёрын Дайми өнөө хоёрын влогийг үзэж байгаад тэгээд нэг challenge гэх юм уу, тоглоом одоо тоглуулах чинь хоёроор. Тэгээд тэр нь юу вэ гэх юм бол ингээд таван төрлийн ингээд уух зүйлсийг ингээд бэлдсэн. Тэгээ энжи төгөр бол хараагүй мэдэхгүй. Тэгээд энэ хоёр маань амсаж үзээд тэгээд ямар жимсний ямар ундаа, ямар жимсний гэдгийг таахад ерөнхийдөө болно. Тэгээ яагаад бол нэг энэ хоёр нь juice уугаад байдаггүй учраас нөгөө нэг juice-нүүдийн нэрийг бол мэдэхгүй. Гэхдээ бол яг зөв жимсийг нь бол мэднэ гэж бодож байгаа учраас энэ тоглоом тоглуулах чинь хоёр дээрээ. За. За, ингээд тавьчих. За, тэгээд юу амсаж үзээд тэгээд хэлээд, за, эхлээд төөгийг эхэлчихье, за. За, төөгийн эхнийхээс нь ингээд амсаж үзээд тэг яасан нь энэ хоёр идэж үзээгүй бас нэг төрөл байгаа Haribo-гийн. Тэгээд ялсан шагнал нь бол Haribo авмаа. За, босож зогсоод амсаад эхлээд төөгийн бүгдийг амсъя. Ямар жимснийх гэдгийг таахад л. Энийг би алимных гэж бодож байна. За, дараагийнх нь. Усан үзмийнх гэж бодож байна. За. Жимснийхээс биш байх нь олон шүү. За. Аз дан таны орж ирсэн. Энийг Sprite гэж бодож байна. За. Энэ шоколад төс байна. За. Манго. За. За, одоо миний охин. Энд. Одоо би цаанаасаа идэж олон болно. За, яагаад? Энийг алим гэж бодож байна. Алим. Энийг жүрж гэж бодож байна. Аз таа. Энийг Coca-Cola. Тэгээд дараачих нь шоколадтай суу. Манго juice. За, харахад бэлэн үү? Бэлэн. Нөө би энийг 105, энийг 105, 105, 105, 105 байна. Тэгээ кола биш Пепси те. Тэгээ яг адилхан кола бол кола. Би энэ зуудасан байна. Усан үзэм гэсэн те. Асуусан би энийг зүүч гэсэн. N N N B N 3. Би арай энийг буруутгаж байна. За, тэгэхээр хэн шалгарсан байх нь? Анжана. За, энэ жи бэлгээ аваарай. Баяр хүргэе. Баярлалаа. За, хүмүүс хэлэхгүй гэнэ үү? Хэрвээ энэ тэмцээн та нарт таалагдсан бол хийгээд үзээрэй, сонирхолтой хөгжилтэй юм байна. Лайк дараарай. Бас subscribe дараарай. Баяртай гараа сайгаарай. Маска зүүгээрэй. Шинэ баярын мэнд хүргэе. Шинэ оноо сайхан хугатаарай. Бас лайк дарахаа мартваа. Subscribe дарахаа мартваа. Баяртай..